чилгээ саадгүй түргэн шуурха хөрхөчтэй. Гэтэл Баянгол дүүргийн 8 дугаар хороо өнөөдрийг хүртэл өөрийн гэсэн байр сууцгүй үйл ажиллагаа явуулж иржээ. Тэгвэл 33 жилийн дараа шинэ хороотой болж байгаа юм байна. Ингэснээр хоёр өрөө байрны булангаас гарчээ. Баянгол дүүргийн 8 дугаар хороо хотын төвд байрладаг хэдийн боловч 33 жилийн турш өөрийн гэсэн байргийн үйл ажиллагаа явуулж ирсэн байна. Ингэснээр иргэдэд хүрэх төрийн үйлчилгээ зөвхөн асуудал санал бодол солилцох хэмжээнд байжээ. Үүнээс өөрөөр хамгийн наандаж ахмад настанд үзүүлэх танхимын үйлчилгээ хөрдөхгүй байсныг шинэ хороотой болсноор халж байгааг засаг дарга нь онцоллоо. Хорооны нэг цагийн үйлчилгээ, хорооны ажлын алба, за тэгээд 2-3 давхурд нь болохоор имлэг, 4 давхурд нь иргэдийн нийтийн хурлын танхим, за тэгээд цагдаагийн хэсэг үндсэндээ 5 хэсэгт байгуулагдж байгаа. Нийгмийн үйлчилгээний хамгийн сайн хэлбэр нь иргэдэд нийтийн үйлчилгээг саадгүй хүрэх явдал болдог. Гэтэл зуны улиралтай хорооны гадна талаа бараадан шатар даамх өөр хэлбэртэй үйлчилгээ хязгаарлагддаг байжээ. Тэгвэл нийслэлтэй жишиг болох 5 дугаар хороог 1.5 тэрбум төгрөгөөр босоод байгаа юм байна. Ингэснээр 5200 өрхийн 12,000 иргэнд төрийн үйлчилгээ тэгш хүртээмжтэй хүрэх нэ. За ер нь цаг хугацаатай одоо уралдаж ажиллаж амьдрна гэдэг бол их чухал юм а гэдэг бид нар ойлгож байна. Яг өнгөрсөн 4 жил бид бас дөрөвтэй 400 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг татаж чадаагүй бол өнөөдөр бол бас л эдийн засаг хүндэрсэн үед энэ асуудлыг шийдэх хэцүү. Тийм учраас бид бас амжаад дүүргээ бол ерөнхийдөө одоо хороодууд энэ байртай савтай болгоод барьсан. Мөн одоо энэ дотор манай хорооны цогцлбор одоо өрхийн имлгүүд байна. Тийм учраас би их баяртай байгаа. Өнөөдөр 8 дугаар хороог нээснээр үүний цаана дахин шинэ барилга шаарлалтад 3 хороо үлдэж байгаа юм байна. Ойрын хугацаанд улс нийслэлийн хөнгөөр дээрх 3 хороог өөр юм барьтай болгох нэ. За алтан унжлах